Улсын их хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн тогтоол нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хэлц хэсэх асуудлыг Улсын их хурлын чуулганы 2023 оны 1-р сарын 19-ний өдрийн нэгдсэн хурлаар хэлцэж анхны хэлцүүлэг бэлтгүүлэхэд төсвийн банк орон шилжүүлсэн билээ. Төсвийн банк хороо 2023 оны 1-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн Бадилхан Батүмөр нар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Бадилхан Гамбатар Пүрүвдаж Дорж нар тогтоолын төслийн 3 дахь заалтыг хасах зарчмын зөрүүдэд санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд үг санал дэмжигсэнтэй холбогдуулан тогтоолын төслийн заалт хоорондын уялдаа хангуулах зорилгоор Улсын их хурлын гишүүн Батжаргал тогтоолын төслийн 2 дахь заалтыг хасах 4 5 дахь заалтыг өөрчлөн найруулах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Зарчмын зөрүүдийн саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ тогтоол нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг анхны хэлцүүлгийг явуулсан талаар төсвийн банкны хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүдийн саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж үхийг та бүхнээс хүсэн ерөө. Анхаар хүсэн ерөө гэж нас. Хүсэн анхаарал тавьсан баярлалаа. А юу нэрэл тавьчихлаа.